За татварын хуулиудын шинжилсэн найруулгын төсслийг за өчигдөр байнгын орооны хуралдаанаар хэлцсэн. За сангийн сайд өөрөө байгаагүй, төрийн нарийн бичгийн дарга дэд сайд нар байгаагүй. За газарлтын дарга нар нь байж, энэ асуултанд хариулсан. Ер нь бол энэ хуулиуд нэр жоохон хариуцлагагүй хандаж байгаамуу да гэсэн ийм одоо ойлголт байгаа. За энэ олон хуулийг ингээд уншаад үзэхээр ер нь бол татвар төлөвчдийн зүгээс бол татварын багц хуулийн шинжилэл хийх нь маш том хүлээлт байдаг юм аа. Тэгээд энэ хуулийг бол нэлээд нухацтай, тооцоо судлагаатай ярих ёстой байсан. Яг нь улсын нийт татварт төлөгчдийн үйл ажиллагаа, хөрөнгө оруулалт, бизнес эрхлэх орчин, улмаар улсын эдийн засгийн чухал нөлөөтө одоо эдгээр нухацтай элцэх шаардлагатай юм зөвлүүд дээр юм жоохон харилцаггүй байдал харуулж хандж байгаамуу та гэсэн нэг юм ойлголт байгаа. За ер нь бол энэ татварын тогтолцоо бол эрэлжих шаардлагатай гэж бид их ярьж байгаа. Татвар төлөгчдөнт татвараас зогтох биш одоо бүх татвар төлөгчд татварын бааз суурийг өргөтгөод төлөх ёстой гэдэг юм зарчим татвараа шударгаар төлөх төлдөг болох одоо ийм зорилгыг агуулна л гэж яриад байгаа. За тэгэхээр энэ хаврын чуулганыг хаахын тулдсан цаг үед бол яаруул дарна гэвчээр энэ одоо том горон хуулийг бол хилцэж амжиггүй байхаа ажлын эсэг байгуулад ер нь бодод энэ асуудлууд дээр нэлээд нухацтай хамдаж ярих шаардлага байна гэж бодож байна. За яагаад ингэж яриад байгаа юм бэ гэвэл хуулийн төсөлтэй хамт ямар ч тооцоо судалгаа байхгүй. Эдийн засгийгт өзөөх нөлөөллийг харуулсан том мэдээлэл санги амнаас ерөөсөө өгөөгүй. Тэгэад хуулийн төсөүдийн хөрөнгө татварын хувь хэмжээ буурсан, татвар ногд хорглоос хасагдах зардал нь нэмэгдсэн, татварын хөнгөлтийг нэмгдүүлсэн одоо зэрэг өөрчлөлтүүд орж байгаа тул А энэ бол улсын төсвийн орлого хэдийн хэмжээгээр буурах гэж байна. За ямар орлогоос нөхөх гэж байгаа юм? Татварын орлого ирээдүйд хэрхэн яаж өсөж нэмэгдэх гээд таамаглал нь ер нь юу байгаа юм гэдэг ямар ч тооцоо судалгаа гаргаж танилцуулаагүй. Тийм учраас ийм том суур хуйлыг ингэж одоо хариуцлагагүй хэлцэж бол болохгүй гэж одоо бодож байгаа юм аа. Тийм учраас сангийн ам энэ дээр бол сангийн сайд онцгой анхаарч ер нь бол энэ асуудал төр ёстой л долоо хэмжиж нэг огтлох шаардлага танд байна. Энд ингэжээж энэ том нийгэмд үссэн татварын асуудлаар бид нэр Монгол улсын орлогыг хэрхэн яаж бүрдүүлэх вэ гэдэг тухайн асуудлаар бид нэр ярих болно гэж бодож байгаа. Орлогын асуудлыг ямар ч тооцоо судлагаагүй тоо баримтгүйгээр одоо ярьж хөндлөсөж хэрхэвч болохгүй гэж бодож байгаа. За ийм асуудал байна. За тэгээд байнгын хорооны одоо гишүүдч гисэн яг энэ тооцоо судалгаатай холбоотой ямарч мэдээл тооцоо судалгаа өгдөөгүү байгаа. Тэр өнөөдөр өнөөдөр улсын хурлын бүх гишүүдний мэдээл байхгүй. Тэгээ бид нар юм том суур хуйла хэлцээ сууж байгаа нь бол одоо их харамстай санагж байгаамаа. За дараагийн миний нэг ярих гэдэг асуудал бол энд нэг том ухралт гарсан. Татвор төлсгөөс зайлс хийсэн одоо тэтгэлттэй харилцаг тооцох асуудлаар 2017 оны 5 сарын 11 ни өдөр эрүүгийн хуулийн 183-д одоо татвар төлсгөөлц зайсхи гэсэн зүйл заалт дээр гимт хэргийн бүрэлдэхүүнийг илүү ойлгомжтой болгох хийх зуршлыг арьгах зорилгоор зохих өөрчлөлтийг оруулгата татвар төлөгчийг хорь халдаа шийдэхээс илүүтэй төлөх ёстой татварыг хураан барагдуулах явдлыг чухлаа гэж Улсын хурлал бол шийдвэр гаргаж дэмжсэн. А гítэл одоогийн энэ хуулиар эрүүгийн хууланд нэмэлт өөрчлөлт оруулад хорих яллаар шийтгэх ийм асуудлыг ер нь бол оруулж ирж байна. Ийм асуудлыг оруулж ирж байна. За энэ бол дахиад Улсын хурлын нэр хүндэд шууд халдана. Тэм учраас засгийн газар өөрөө энэ хариуцлагагүй оруулж ирж байгаа хорих яллаар шийтгэхээр оруулж ирж байгаа энэ зүйл залта бусад хуйлттайгаа нийцүүлж эргүүлж харж орж ирээ. Тэгэл дараа нь Улсын хурлал Нөгөө бүх юмний мом мохагийнх нь нүрд царайг үрээд гардаг ийм ота байж болохгүй гэж ингэж бодож байгаа. За тэр шудрах шүүхэр чүүлгэх ер нь бол иргэдийн эрхэнд халдсан үнцэн үеийн зал зөрцсөн ийм залтыг оруулж иржээ. За энэ залтыг бол Хүрлбатар сайд та сайн өөр мэдж байгаа. Та татурын алиб татурын өр хураах зорилгоор битүүмжилсэн хөрөнгөгийг дуудлага хулдаагаар эсвэл шууд гэрээгээр мөнгөн хэлбэр шилжүүлж мөнгийг холбогдох холбогдох төсөвт төвлөрүүлнэ гэж шууд заач чав. Өөрөр хэлбэл иргэн хүний шидрэх, шүүхэр шүүлгэх эрхийг байхгүй болгоод шууд ийм одоо хууль бус арга замаар ингэж шууд туурах. Үндсэн үлэнд одоо маш ноцтой зөрчсөн ийм зүйлийг заалтыг оруулж ирсэн. За дараа нь бид нэг минут дор хэлсэн юм байна шээ.